За яцхан guys, no Prison Man, тэгээд өнөөдөр хэдүүлээ. Юу хийх вэ гэхээр Minecraft тоглоно. Тэгээд шинэ цуврал эхэлж байна гэж хэлж болно. За тэгээд өнөөдөр бол хоёр зочинтой байна. Зочинтой жиж хоёр найзтайгаа хамт тоглоно. Тэр нь RCB Make-ийн хоёр маань ирж байна. Үу ашяб. За тэгээд энэ одоо та нар хэрвээ RCB Make-ийн цувралыг үзчихсэн бол энэ нэг юм дөрвөлжин дэлхий гэдэг нэг юм цуврал байдаг. Тэр бол ер нь бол буцаж ирж байгаа гэсэн үг. Ер нь бол нэг дөрвөлжин дэлхий төрөөд нэг явдаг юм байлээ. Би дугаар бол сайн судлаагүй, зүгээр гоё map болохоор та цуврал хийхээр болсон. Тэгээд бичлэг рүү орцгооё. Тэгэхээр бид албан ёсоор тоглоом руугаа ороод ирсэн байна. Тэгэхээр тоглоомч гэж map л та. Тэгэхээр бид албан ёсоор map руугаа орж ирсэн байна. За тэгээд манай зочдоор Ina Prism болон RCB Gaming нар бид нартай хамт оролцож байна. Хүүхүү. Тийм байна. Ир. За тэгээд манай зочдоор Ina Prism болон RCB нар оролцсон байна. Тийм байна. За тэгэхээр манай тоглоомын дүрэм бол маш энгийн. Хэдүүлээ дөрвөлжин дэлхийд бол байгаа. Ер нь бол дөрвөлжин ширхэг ийм кав дөрвөлжин ширхэг. <laughs> Дөрвөлжин ширхэг биш ээ, дөрвөлжин хэлбэртэй ийм блок дөрвөлжин хэлбэртэй ийм арал дээр бол байгаа. Тэгээд тэр доор харагдаж байгаа болчлон тэнд одоо mine shaft харагдаж байна. Тэгээд одоо яг энэ хэдүүлэнгийнх нь доор Ender Dragon руу орох гарц байгаа. Хэдүүлээ тэгээд map аа дуусгахын тулд тийшээ ороод Ender Dragon-ыг биетлэх хэрэгтэй байгаа байхгүй юу? За. За тэгэхээр ерөнхийдөө тэр 16 гэдэг тэр тоог харж байна уу? Тийм. Тэр 16 гэдэг тоо руу хэдүүлээ блок тавьсаар байгаад хүрэх хэрэгтэй заяа. Тэгээ 16 гэдэг блокны цаана хүрснийхаа дараа тэр 16 блок гэдэг блокны цаана нэг chest байгаа. Нэг ширхэг chest. Тэгээ тэр chest-эн дотор хэдүүлээ энэ map-ыг давахад хэрэгтэй бүх юмнууд байгаа заяа. Тэгээд хэдүүлээ тэрийг тэр chest-ийг авсныхаа дараагаар доош ороод Ender Dragon-ыг биетлэх хэрэгтэй. Иймэрхүү survival map байгаа. За. Ойлголоо. За эхлэхэд бэлэн үү? Бэлэн. Бэлэн бэлэн. Okay, let's go. За өглөө болохцгооё. Тийм. Тэгээд өглөө болох. Нарыг мандуулцгаая манайхаа бид бол ижидтэй хүмүүс. Чи дресс юм. Ицээ. За. За одоо та бүхэнд илүү гоё харагдаж байгаа байх гэж бодож байна. Би сая shader нэмжлээ. Тэгээд одоо илүү гоё харагдаж байгаа байх. За шууд модоо аваад эхлэх үү? За тэгээд Let's go. хэдүүлээ slab-ыг явчих уу? Тэгэхээр л бах л та одоо дөрвөн ширхэг мод Чи байна. доош нь орж үзэх үү mineshaft юм. Тэнд блок байх ч билүү. Аль cobblestone generator хийх юм те. Тийм шууд hardcore мал Speed run хийдэг. Тэнийг арчаагүй бол. хөгждөггүй. Яа. Би бүрсээ газар доош орчдөг ш чамаас өгсөн чинь. Охин. За би дөрвөн мод авлаа. Та хоёр. Эдийг тайчих. Хав. Эдгээр бүгдийг аваад нөгөө юу гаргачих юм нэг юу лээ? Sapling. Sapling. Аа. Бас өөр хэм мэдчих. Я эхлээд crafting table-ээ сайхан хийчихье. Над нод над Oh my god, миний бүр ингээ хэл орооцолдож үхлээдхүү. За энэ өрнүүдээр гаргацсан уу? Nice. Үгүй энийг ингэж тавихаар ч наад чинь тэр навч нь ийшээ унах юм шүү. Энэ тэр тоор нөө юу вэ шүү дээ. Юу гэдэг билээ? Тэр нөгөө нэг аалз малз нөгөө нэг юутай байдаг. Stronghold. Тий, stronghold юм шүү дээ. Тийм бүү. За би 16. Анда чи коп нөө crafting table хийсэн үү? Хийцэн би тавилаа. За. За хэдүүл одоо яг хөө эхлээд доош орох уу, яах уу? За ер нь бол эхлээд pickaxe. Шүүвэр гэнэ чи. Хоёр кактус за nice. Яа. За ингээ урга. За хоёр кактус авцаа. Нэг chest хийе. Харин тгий. Хэдүүлээ одоо энд мэд одоо амьтан амьтны өндөг мөндөг байх л байлгүй дээ. Харин байх л Арай ч бас. Ирэх биш байх байлгүй дээ. байгаа. За энэ хамгийн том мод нь одоо. Тийм бой. За эдгээр за эхлээ хэдүүлээ доошоо л ямар ч гэсэн орох байх та. Тэгээ доошоо л орох доо. Хөө орой шөнө зомби момби төрөх юм. Мэдэхгүй. За юу ч мэдэхгүй. За мань Тэгвэл torch ны мод үлдээлээ шүү. Би torch ны мод үлдээлээ шүү энд. За би яалаа. Би pickaxe Энэ Э шүүр Зүүн дээр- кенер чинь идэх юм хийж болдог би лүү. pickaxe шүү за. Энэ зүүн дээд булантах нь юуных шүү. Хэдүүлээ шууд эндээс ухчих. Нааш. Нааш надаа pickaxe өгч. Оо мод ургачихсан шууд. Nice. Аймар том мод оргоцсон. <gasps> Nice. Бүр аймар том мод. За би доошоо ухлаа шүү. За ухаарай. Уцгаая. Манай ухсан. Хөөр хэ хоёр. За гурван блокоор ухацгаая. Pickaxe байхгүй юм уу? Байгаа байгаа. За. Би энэ модыг Лава дуугараад байна. За одоо энэ жоохон ухчих юм бол юу гарч ирж магадгүй. Гэнэт Ender Dragon-ы юм гарч ир лаваар уначих юм бол юу шүү. Аа cobblestone гарч ир. Энийг аваараа нэг нь. Аа за. Машиныг авчих юм аа. За. Би өөр pickaxe хийлээ. Арц юм. Муухай. Өөр нэг надад өг. Өг. Ерөөсө гацаж явж идэх ш миний. Чи өгөө. Нээрээ 189 дээр ингээ сервер нээхээр гацдаг юм билээ манайхаа. 189. А нээрээ энэ 18 дээр. хэдүүлэнгийнх нь бидний тоглож байгаа version болохоор сүүлийн үеийн version ш бүр дээр үед гарч ирсэн 1.8 гэсэн version т байгаа. Тэгэхээр жоохон тоглоом жоохон та бүхэнд гацж байгаа харагдаж магадгүй 1.8 дээр сервер нэхлээр айгу гацдаг юм байлээ. Тэгэхээр тэгэхээр хэдүүлээ тэгээд дасаал явах нь дээ. Харин Харин тэгээд тавилан юм даа. Оо тавилан юм да. За тийм яг доор Лава лава дуугараад ах юм. Ихц доошо битээ. Өө би Stronghold-ыг олчих шиг боллоо. Үгүй энэ шууд Ender Dragon нь ороод ирж байна ой. Хөөдөр. Тийм ээ. What? Шүү битлчүү аа тийж юм. Эхлээд нөгөө Eye of Ender дээр болно шүү дээ. Мань кол авлаа. За. Йоо. Наа чи тэгээд За шууд ингээд Ender Dragon хэдүүлээ энэ гурван ширхэг л нүд байгаа юм байна. Тийм ээ. Тэгэхээр хэдүүлээ 9-ийг олно гэсэн үг. Ийш ухаад очих юм болов. Хондоо тийм ш. Ээ баа. Чи явж байна манай. Яаж буцаж гарах юм бэ өө? Цагаан. Тэрийг тооцоол. Дээшээ л гарна да. Оо. Оо, Оо, маш Оо. нэг аймар жижигхэн юу юм аа. Дөрвөлжин дэлхий юм аа. Оо за mineshaft. Chest байна. За chest дотор явах бай. Оо, iron. Apple байна. Melon seed Оо, melon байна. seed байна. Энэгүй чинь Melon seed дээр л хэдүүлээ амьдрах юм шиг байна. Нэгийг тариад хоёр болгоол. Тийм, нэг Тэгээд л тиймэрхүү байдлаар. Ой, энд gold. Алт. Энэ дөрвөн ширхэг iron байна. Энийг авчих. Халаагаад За. над gold гэж авчих. Тэгье. Minecraft IQ ээ. Аа хэвээ. Хэдүүлээ загас барьж идэггүй. Энэс их sword юм байна уу? Ой. Оо, sorry, sorry, sorry. За байж би дээшээ гараад нэр дээшээ гарах замаа хэдүүлээ хийхгүй бол болохгүй нэ. Хөөе. Харин тийм. Энийг нь хийгээд яа загас барьж идье. Харин загас барьж идье. Тийм. Melon seed загас хоёроор амьдрах нь биш үү дээ. Тийм л юм. Melon seed ирчих шиг melon оор. Seed бол иддэг манай арцыг бол иддэг дээ. Тэгээ иддгээ Манай арцыг бол одоо шивганы үрийг бол идэнэ. Тийм насаараа идсэн. Идэж амьдардаг, насаар амьдарсан, идэж амьдарсан мэдж байгаа. Оо, энэ одоо яаж гарах юм бэ? За ингээл гарч. Яахад Тий ой, тээглэд л та. Үсэрч чадах юм боловч чаддаггүй шүү. Солиорч. Нэг ухаал, нэг ингэж ухаал. Ингээл ингээл. За ман sword хийлээ заяо. Ман sword хийгээд яагаад юм? Тэгээд ганцхан аалзны тоор road хийгээд хүрэх юм уу? Үгүй анда хоёр байлээ. Хоёроор Хоёр. гурав а хоёроор хийн шүү дээ. Хоёроор юм. Бөөвийг гурваар юм шүү дээ bro. За ман авлаа. Гомена bro. За нэг нь гарсан. За дахиад байна хайцгаая. Сайн байвал хоёрыг хийх. Би юмыг яаж мэдгүй torch хийж за. Хөө энэ дөрв байна уу? Дахиад хоёрыг хийх юм байна. Wow, nice. Ямар ч гэсэн хоёр хоёр хүн загасчлаа зогсож. За ингээл яах юм байна да. Мянга. Cobblestone. Ба cobblestone ба 33. Ман за. Фүрнөөс хийгээ. Фүрнөөс. Хөөр хэлдэг ш. Фүрнөөс Израиль. Үгүй саний юг авчих уу? Yes авцаа. За би энэ chest энд болохыг авлаа шүү. Тэгээд өөрсдийнхөө тэр нэг дээр байгаа chest энд хийчихье. Тэг тэг. Эр эр. Ра ра ра. Ой, мод байхгүй мүү? Хааш юм. Ма мод. Аа за. Надаа байна. Надаа 19. Боловсруулаагүй мод. Энод авчихсан шүү. Боловсруулаа. Боловсруулаагүй мод байхгүй шүү. <gasps> Орой болж шүү дээ. Ее. Тэр нар жаргаж байгаа хэдүүлээ харцгаая. За нар жаргалж байгааг харцгаая. Жигдээсээ амьсгалж амьсгалаа ш. Ой ёо ёо яг бодох. Ёо. Унжин. За энэ өөр нь бол яг ийм sky block шиг л юм байна. Арай ч бас нэг дөрвөлжин дэлхий бас биш. Гэхдээ бол төстэй. Гэтэл төстэй л юм. Гэхдээ тал тал руугаа аралгүй юм байна тий. Дөрвөлжин дэлхий шиг. За мань авчиж авч. Мань зав цуг зав зав. За, би нэг завсарнаа. Хоёрыг хийцэн юм уу? Тийм. Нэгхэн ширхэг аалзны торгол толд юм уу? Үгүй. Тэнд дахиад Маа. Хөөе, бай чи тэнд нэг байна. You need Optifine to read this unless you are here гэнэ. Optifine тэрийг харахын тулд Optifine хэрэгтэй гэж байна. Наад би харцсан. Optifine-аар харж. Чи харж чадлаа. За, алив загас минь баригдаач, тэр яага агаар дээр байгаад байгаа юм бэ? Манд хийгээд нэг 16 шиг бодоод. Загас барьлаа, загас барьлаа. Hello Prism гэдэг загас барьлаа. Оо, мань очиж байна. Оо. Оо, загас барь. Юу вэ? Хөөе. Оо, нэрээ эн чинь өөрөө Fortnite шиг бодцснаа чинь ингээд догуулсан чинь шууд алдснаа чинь. Чи нэрээ орчиж авч. Нэг юм ингээд орон зай гэ очин зай. Тэгвэл гэ гардаг байхгүй. Ийм юмнаас одоо загас барьж бүр ингээд ямар ч загас харагддаггүй шин бүр. Аа, байгаа. Гэш нэг 16 шиг бодоод. За, алив загас мань хүрээ дээр. Оо, эн чинь ямар тоогон байж мó. Чи coal авсан юм уу? Биш. За, тэр сар гарч ийн да. Яа, shader тэй бас янзын харагдаж шүү. Харин сар биш, тэр нь нар. Энэ сар юм биш. Ялгадаггүй чи чи. Хөөе, хүн болгонд би нэг torch хийчихье заяо. Нөгөө нэг Энэ загасны энэ нуурны хажууд нэг тавьдаг та аа чиг нуур ч ямар жижигхэн нуур байдаг юм. Маа мэкли энийг бариараад бариад яваарай за. Тэгэхээр нөгөө амар cool шүү дээ. Арзигын Мэ. Мэ араа. Мэ энийг бариад юмаа хий за. Зүүн гартаа барьчих. Хөөе, хоёр хийчихгүй. Зүүн гар байхгүй шүү дээ. Ингээл загас. Зүүн гар юу чаас тахир дут. Байхгүй шүү дээ. Юу гэсэн чи. Тахир дут да. Үе энэ эндээс ч одоо 1.18 тахир дотол үстэй чаавас. А 1.18 гэж тийм. Эндээс ч одоо загас баригдах юм уу ч тоо. Баригднаа миний хаа. За мань хөв хийчлээ. Мань хөв хийцэн. За, ирж байна, ирж байна, ирж байна. Оо, анхны загас. Yeah, let's go. Нөгөө мелоноо тарьцсан энд. За мэлэн загасаа шарчаач дандаа. Мэн бүр 3 хоолтой бүрийг үлбэрж хэдүүлээ. Мань 3.5. Хэн хийнгүүл ялгаагүй үнсч идэв чаавас. Загас барьж л амьдрах гол. Маа энэ одоо чи жоохон загас л. За. наа. За. Оо, янзын шийддэг ш. За. Агаар дээр нисдэг. Нэрээ нисээд идэг ш. Мэкли майн хийж. Энэ Ender Pearl, энэ Ender-ийн нүд мүд одоо тэр нөгөө нэг 16 гэсэн тооныхаа ард л байд юм бах та. Хэрэгтэй бүх юм байгаа гэсэн. What the fuck миний нисээд тах юм. Яагаад вэ? Энэ хоёроос өөр газар байдаггүй юм бах та. Энэ нэг Mine Shaft, тэгээд Ender энэ хоёроос өөр газар байхгүй юм бах та. Мэдэхгүй. Өөр нууц юм байж байгаа. Хоёулынх нь нисээд. Ааш. Загас баригдах боллоо нисэж байхад. Чинийх зүгээр идэг ш. What the fuck? Гой гой гой. Битгий хүний юм хус. За, тийшээ барих ер нь эхэллээ, би тавина модоор. Тиг минь хаа. Хоёр модоор барьчихуу тийшээ явахыг. Шороо мороо нэг яах болов тий. Үгүй анда юу яа? Cobblestone мод slab хийх. Slab-ыг явчих уу? Тийм, тэр нар. Тэг slab-аар явчих. 16 чи нэг хол биш юм байна дөө чаас. Оо фо. Гоо эхний эпизодоор ялах гэдэг. Аа шээ. Speed аа яа. За энэ унж өгөх үедээ ёо. Speed bridge. Чи өө дээш дээш барихгүй ч. Дандаа дээш унж шүү. Keep юм тэр гэж. Аа. Оо би мартаад байна. Ингээд нэг хоёроор нэг блок болж байгаа болохоор амар удаан дээшилж байна. За одоо ингэж байгаад гэж ёо гинт доош унаш. За миний хоо. Оо давхартай явах юм аа. Чамд туслая. За эхний ээлжинд нэг иймэрхүү. Их нэг хол биш юм биш дээ. Харин тийм. А эхний эпизод дээр очих юм дүү. Easy. Easy easy. Бараг ичлээ дээ. Аа шэнд. Аа цор төрөлжлөхөө туслаа. Тийм бүр чек байна. Би ч гэсэн чек хийчихсэн. Чек хийсэн юм а хоёр нэр. Аа гайгүй мэн үү. Зүгээр. Окей. За юу вэ? Аа зэ. What's up? Мяа барьж байна. Барьдгүй. Оо. Юу нэц. Хамаргүй да. Чи ч хамаргүй. Аа мэ байгаа да маскын цан байгаа. Мэк Тийм энэ маск нь бүр нүд рүү нь орсон байж тээ. Харин тийм. Хараад байгаа тэр. Яг андаа яг юу байхгүй нөгөө ийм нэг юм юу ч тийм юм аа би. Харц би оройж гол загас барих загас барьж ийн орсон би. Барьсан юмгүй. Мэн засаж өгье. Андаа. Энийг барь. Йоо, 50 кг загас. Одоо надад өрөөж байгаа юм шүү дээ. Оройж байгаа. Оройж байгаа. Бүр 7 хоногийн хүмүүс барьчлаа. Юу вэ? Тэгээ наа идэх. Той наа алж тэгээ наа идэх. Тэгээ. Одоо идчихмээр л гэж байгаа. Мэл орохгүй маа чаавас. Дутуу юм. Миний Хөө, энд скелетон төрсэн байна. Ой, тааш дээр, тааш дээр. Хөө, тэр хараа. Талаараа. Талаараа, талаараа. Уна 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 уна. За ус. За л 16. Ой, яагаад ийм барьсан бэ? Бэста бон. Бэста бон бон бон. Бон. За яваад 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 яваад. Үгүй чи баг ирчлээ шүү дээ. Ямар ойрхон юм бэ? Ямар хол харагдсан чинь. Энэ мэл бараг ургалаа хаа. Энэ энийг тавьчихгүй байна. What? Үгүй би бараг ирчлээ. Аймар ойрхон ирчлээ ой. Nice. Эхнийх дээр шууд. Oh my god, гурван би алхаж би гүйж чадахаа больчихсон байна. Би бүр нэгийн тал байна. Би мэн удахгүй гэж. Чи гэсэн нэг. Тэр загсыг хийдсэн бэ. Ганц ирсэн миний загсыг. Гарцсан би одоо загас бас бариач хийж тоо. Энэ уурга өгч. Мэн артыг хоёр өгч. Ой, sugar cane яа. Би энийг яаж утсаа дөнгөж юу төрөш. Төрөш. Йоо, oh my god, унцлаа гэж бодсон шүү дээ. Мэ. За аль загас харцсан бид хоёр аль нь түрүүлж загас руу. Өө би түрүүл тат. Оо. Тэр үхтэй. За зүудлийнх минийх оо татах юм аа. Мэн үхтэй бэлтлээ. За мэн явлаа шүү тэр юу. Тийм билээ ч гэсэн. Үхтэй бэлтээ. Ер нь зөвхөн блоктойгоо бол. За мэн үхчих. Аль вэ? Энэ орой болохоор жоохон загас бас баригдахгүй нэг юу? Би үхэж Аа чи рекорд хийж байгаа. Би үхэж байна. Тэ тэглээсээ. Ой. Би хол болсон. Би үхэж байна. Үгүй яа загас ерөөсөө ирэхгүй байх юм. Харин тийм ээ хэлээд. Би дамаж авахгүй юм. Маш гоё байна. Юу гэсэн чи? Терминатор биш чи. Тэр миний намтар мухай. Аа. За услаа. За 12 стап хийсэн. Аа гэж нөгөө тэр чи. Амар. Йоо! Жиэж чи. Oh my god. No, чи зүгээр тэр 16 руу явдаг замаа очиж хараад. Тэр бүр нөл зомби болсон гэдэг. Байсаар маань загас барьтлаа. Яа, ард хараа. Чи бүр ингэ сүнзэгөө байж чадахгүй би зүгээр ганц татаа барьчлаа. Аа. За маань нэг степ авах. Баяртай. Гүсээ. Юу вэ? Юу алцах гэдэг? Алцахгүй. Нэг зомби, нэг скелетон, нэг spider. Дараа аль нэг маа нараад авчээ. Би хүчлээ найзууд. Скелетон минь хүрээд ир. Аа та нар бүгд хүрээд ир. Хоёулын гарсан. Одоо бүгдийг алаачлаа. Nice. Манай Үүр цайж байна манайхаа. Үүр цайрсан байна минийхаа. Микли наран Эцгүү эцгүү тэнгэрт бид нар юуны учраас энд байна вэ? Хой хой би унаад байна. What? Унахгүй л чи надад Би унаад what the hell is? Би яг би хүүшээ. Манай яга TP дээрээ. Та унаад гэж. Би унаад буцаж чачаа Би унаад зогсоод ирж байдаг. Оо аригато ёо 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 ёо. Унаад ирж дээш хараа зогсоод ирж. Дахиад ёо. Унаад миний хатив би дээш хараа зогсоо. За уучлаарай. Би шарандаа эндээс дагас барьж эндээс салан заяа. Эндээс яв. Аа хурдан тийм чинь. Оо битүү мод орж байна guys. Nice nice. Чи тэр нэг том модны хагасыг авчаач. Я байж яана мань очих гээд байна. Би тэнд очвол миний мөрөөдөл бэлдэж. Би тэд энэ map ыг дуусгах зам л да ойртох. Аа шабэ. За. Бараг ирж байна. Хүрлээ хөөе 16 руу бүр хүрчлээ шүү дээ. Эхний эпизод дээр хүрчдэг гинэ үе. Ой ой дахиад унаа эхэлсэн. Ёо. Бумба. Аль байна. Тиг. Дээш хараа зогссон. Унаад байна гэж чи. Яг надаа өгчихгүй байл би барь. За арцаа би бүр загас барайл зогсоод иддэг шээ. Би барьж цанаа. Юу ч барихгүй. Тэгэл ингэ зогсоол. Ой чи гурвахныг өгөөд тахтай айд юм бэ нөө. За байна та хэд хэрэгтэй юм? Дахиад бараг нэг 20 морь. Ok. Тэгээ ингээ болчихж байгаа байхгүй ног өгсөн мод нь. Хүрчлээ аль chest нь эндээс харагдах уу? Оо тэр ээж тараа тэр chest нь хараад гараа. Хали мен хари мен хари яа. Эндээс ингээ third person болоод байгаа юм бол. Би эндээс Модоо модоо. Оо за. Яна би яг үхлээ хоёрхон хоолны юмтай байна. Юу гэнэ? Wow, you can log. Холдороо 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 холдороо. Sign. Йо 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 гацаад байна гацаад байна гацаад байна гацаад байна гацаад байна. Oh my god. Мань үсрээд хүрэх болов. Чи яагаад байна? Лү бит ёо ёо ёо. Мань үсрээ хүрэх болов. Хүрэхгүй араа. Хүрж үзүүлэх юм байна. Андраа. Араа. Оо! Ааш. Мань Олимпод орноо. Ааш. За. Wow, you came a long way to. За байж байгаараа нэхэхгүй шүү. Oh my god, энэ кактус RCB хүрээ дээр хамт нээ. Мэл нь ургачихсан байна. <gasps> Мэл нь ургачих. Мелон кактус хоёрыг ургаж дуустал нэг ч загас барьсангүй гэ бодтоо. Йоо, йоо, дэй. За энэ юу нөө? Сэгэх. Wow, you came a long way to get here. Fine. You can have this. О чи энэ тэгээ шууд нээчихэж байгаа байхгүй юу? Хамт нэмээ гэдэг чинь. Би сайн гацчлаа. Юу хийснийг харж амжсангүй. За юу байцгаана? За энд тэгсэн чинь Eye of Ender хоёр spawn villager, Diamond Golden Apple, Enchanted Gold Apple, Cake байна. Diamond, Block of Iron. Wither бүтээл юм биш Obsidian. Гэхдээ чинь нэгхэн Eye of Ender өгчлээ шүү дээ. Тэгээ гурван Wither. Үү. Wither-ийн босстой тулалдах. Арай cool. Emerald Soul sand байхгүй шүү. What? Харин тийм байна. Хөөе. Баахан Байж та guys, guys, guys. Хэдүүлээ энэс цаашаа явах ёстой байх та. Манайхаа за ингэж очиж би бол заяа. Энэ Block of Emerald-аар чинь Emerald хийнгүүтлээ хоёр villager-ээр нь Ender Pearl аваад нэг бол Soul Sand авангуудаа тэгж байгаад Blaze Rod яаж авах вэ? Blaze Rod бас зарах юм болов уу? Энэ obsidian биш. За над хоёр villager-ийг чи ямар ч байсан хашаа тавьчих. Тэгье. Хашаа хийчих. Мань очиод хашаа хийчих. Бүгдийг нь авчих. Энэ дискнүүдийг авчи. За бүгдийг нь авлаа шүү би. Тэг мань хашаа хийж. За. Diamond block block golden block юм уу? Тийм. Наадахаараа Йоо би яг өлсөж үхлээ. Арцын бид нэг гац загас бариад өгчөөч те чи. Үгүй би над мелон кактус хоёр чи ургаж дуустал нэг баригдсангүй. Мэхли минийхоо маа. Миний буруу юм. Йоо. Миний барьсан ганц загас шивт чаавас. Сөрөх болноо. За. Йоо, finally гүйж чадах. За бүгдэн сайхан chest-эндээ чи. За цэвэр. Өө нэг дахиад chest хийх бол болохгүй нэ. Хүй, мод за энэ хүрэх юм байна. Эле мань хашаа хийж шүү за. Нэг Нөө Да да да. Май. За chest ээ. Оо. Back up, back up, back up. За энд үлдсэн нь хийгээрэй. Ой, iron block юу болгочих? Iron болгочих. Iron-аар хөөе одоохондоо нэг тийм хийх юм байхгүй хаа. Хэвлээ өөр газар эсвэл энэ яг энэ доор л нэг нууц юм байна да. Тэрнээс шул Тийм байж магадгүй. Eye of Enderman дээр одоо villager-ээс гаргаж ав гэж өгöd байгаа юм бах та. The back up, the back up, the. Мань нэг хааш биш ээ. Онгоодлого хаалга гэдэг. Наа чи хаалга онгоолго гарч штэ villager чи. Ухаантай Бүр хашаа ил. Дурагч ямар овоо юм. Надад устгаа тавьж тэгвэл. А тэгвэл заяа. Ямар аваа. Чи village Йоо ёо ёо. биш дээ. Зодох гээд итгэх шиг. За хоёр villager тавьсан. За энэ болохоор 16 cobble нэг emerald-аар 6 emerald-аар iron сүх хийнэ гэж байна. Энэ хоёр л өөр юм. Тэгээ энэ юу юм? Оо нэг emerald-аар 16 ширхэг түүхий гахааны мах. Nice. Ах уу. Тэгээд нэг emerald-аар 16 ширхэг түүхий тахианы мах гинэ. За ямар ч байсан энд эдрээсээ ингээд хооллонууд аваа явчих юм байна. За emerald-аа ямар ч байсан emerald block ингээд за 9 emerald-тай болсон шүү. За би хоёулангаар нэг нэг ширхэг махнуудаа авчээ заяа. Аа. Байж та би нэг юм олж харлаа ой. Хөөе энэ чи яаж авдаг вүлээ? Villager-ээс яаж авдаг вүлээ? Дээр нь тавингуут авдаг шүү дээ. Юу ч алгал шүү. Хөөе. Үгүй ээ. Ард Мэхли RCB хоёроо. Тэр нөгөө энэ нэг Optifine болоод хар маркцын байгаа шүү дээ. Тэрний ард нь бас нэг Үгүй яаж авах юм бэ энэ чинь? Манай авах уу? Чи авчих. Хоёулангаас авчих. 16 ширхэг юу гэдэг 16 ширхэг авчих. Юу Cobblestone-ыг хэрэглээ шүү. Хэрэглээд хаашаа хэрэглэж байгаа. Энэ нуураа томсгоё. Аа, дуурсгах юм уу? Би тэгээд infinity water хий. Чи ингэж явуулчихаараа. Ингэж явуулж ирсэн ингэж урсгах. За тэгээд тэгээд. Энэ авч болохгүй байх юм. Хоол. Нааш яах юм бол? Йоо би орцсон. Хад орцсон. За. Ёо. За за за. Үгүй. За. Муу хаш чи. Наа ханд. Оо. Би чи байсан гэж үү. Би чаваас гаргуун чаваас. Дартаж юм. Аа яа надад нэг санаа байна. Аа би харах үстэй. Хоёр ямар тэний. Гахаа нэг юм авах гэж байна. Оо. Йоо арай. Йоо. Арай шүү дээр ийм төрлийн юм байх хэрэгтэй тийм ээ. Йоо зүгээр хоолгүй ядаж чинь гахаа мах шиг. Аар ашигтай нэмэ гэж бодвол хайцаа болохгүй шүү дээ. Энэ тийм байгаа да. Заав нэг байгаа. Хоёрын сайн юм унших. Wow, you actually bullshit. гэж. Доор юм байна, доор юм алга. За Мекли гоё урсгасан шүү. Йоо, энэ ч секси шүү. За. Үү. Оо. Ингэж. Ингэж ингээд. Даман. Өө чи явах. Модны үрэг аваад. Яа, үхнэ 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 хоол. За барайч. Аль энэ доош хийж За за. Болсон. Гоё урсгалч. За одоо бол аюу зас барих тухай. Тийм. Одоо томсгосон юм чинь. Төлөнд ноор хийх юм боломж байгаа болов. Яг Энэ дээр яг яах юм бол? Наа хоёр нэг ч. Бас diamond block, golden block. За бид мэд скелет зөвлөө. Яах юм бол? Object гэх юм. Тэгэхээр нууцыг олох хэрэгтэй шүү дээ. Хэрэгтэй шүү дээ. Юу яа тэгээ ой бүр хоол болтой чинь бүр үхлээ. Одоо найз үхэх. За баярлалаа. Тэгэл. Алуу азрыг үхэхээс өмнө газ заас орчих. Алаач. Тийм муу тий. Хүний өмнө биш. Энэ ой азрыг энэ юу өгч нэг apple. Бай заас барьж ач манай найз үхэх гэж байна заас минь. Энэ apple өгч үү? Ганцхан шиг заас ой үгүй. God apple үхэх гэж үлдэх гэж. Энэ зүгээр улаан улаан. Яг чи голоор бүрж бүрж байгаа хэдүүл Ender Dragon яах хэрэгтэй шүү дээ. Тийм тийм. Баяр ямар гоё. Аль болооч. Ойлгож. Хэдүүлээ гоё дуусах. DJ no а шип. Аль заас минь. А blue blocks гэдэг гоё шүү. Я я. Ярьсангүй шүү дээ. Баригдаач заас минь. Ганцаар бичиж. Йоо my god, би бүр яг ирж аваачлаа ёо. Байгаа юм чам. Ёо чи яг энэ урсгалтай хэсэг энэ минь үү заяа. Энэ бас torch идэх яах вэ? Манай үхлээ энэ одоо ёо. Гоё Би torch тавьчих. Э за за манай үхлээ явлаа. Бай. Э cake биш. Cake хэрэггүй яа. За за майн чалт. Ямар нэгэн mob өгчих юм ба. Оо энэ нэг махаар trade хийж байгаа юм чинь хэдүүл ирээдүйд юутай болох юм шиг байна. Харин тийм. Oh my god. Энэ гацаа би сая загас барьсан. Гацсан. Би энэ талаас зайлаад үгүй. Би үхээд үгүй. Үсэрсэн үү? Үгүй миний найз. Үхэх шүү дээ. Ой зомби ирж зомби зомби ирж. Аа Алай алай. Өө чи зомби би зомби. Энэ мобнуудыг хэдүүлээ. Diamond what? Би diamond олчлоо. Оо ёо ёо. Маш баатар энийг яаж. Род Зомбиний мах болтой. Мэдэхгүй. Үлсэж ухаж байгаа юм чи хоол ялаад байгаа. Энэ род гэж болохгүй шүү. За зомби аль бизнес эхлэв та. Хоол. Oh my god, гоё гоё юм бэ. Одоо юу ч Миний царай амар тэр болчих. Сая. Аль юм зоо би үгүй. За за миний утга талилаа. Талилаа. Ой, би яаш та. Аа, гоё гоё. Аль хаана? Яаш доош доош. Яаш доош. За. Хоол идэх хүрээ. Одоо маш их Тэгвэл би шиг майн цохгүй. Майн тийш майн явж болсон. Одоо яг энэ маягаар энэ уг нэг гол молдоо цэд байж магадгүй. Тэгээд тэр одоо чи жоохон майнд үз. За манай Аль байна зомби. Diamond байна. Ямар ч зомби гарч идэв шүү. Урамгүй ш. Яа гэж Minecraft сурвалж гэсэн юм гоё. Харин. За sugar cane-үүд маань орсон байна. Cactus маань орсон байна. Ядаж жоохон Лава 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 лава. Obsidian өгдөг учир нь хэдүүлээ Nether Nether мэт орох юм баг та. Яа би миний гарлаа. За хаана бодох юм бэ? А тэр аа. Амар даймаж хийж байгаа юм шиг бүр. Яа. Энэ ийм маш өсөж чадахгүй шүү дээ би чинь. За засаж байна, засаж байна. За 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 явж байна. Оо яаж болчихлоо шүү дээ. За миний орлого явах байх заасан. Энэ хүч байна. Энэ ямар хямат трийд бодоо. Iron Axe 6 марал юм. За лөө. Тонтлоо заснууд нь. Засаж байна, засаж байна. Ээ. Nice. За засаг шаллаа шүү дээ. Лава шүү дээ. Аха наад чи би ухаа. Аль хаана? Ман чинь нөгөө Сайн чинь хар. Ой! No! Би үхчлээ. Яаж ууч? Оо юу байсан бэ? Юу гэж юу гэж Юу гэж юу гэж. Харин Оо тийм. энэ зөндөө diamond энд лава байна. Наа чи зүгээр айн байх айн байх юу яа? Тэгээд diamond авчи. Йоо. Энэ авах шүү дээ. Аа энэ чинь шүү дээ. Яаж очих вэ? Гайхах. Энэ дээр бэтгэл easy. What? Энэ хоёр алуулсан байна. Надад мэдээж харагдахгүй. Байж л шүү дээ. Клибээс уучлаа. What? I can see. Орж гадаггүй дөө. Oh my god. Хоол нөө. Маа да шарсан таас энэ байгаа. Йоо тий. Анхны эцэс болоо. Flex дээр бас тий. Он милийн дээр ашиглаж тийм. Ваа! Оо сайд гарсан. What? Би сайд ажиллаа. Ээж тэгвэл энэ ээж гарч ордгоо видео гаргах хэрэгтэй. Тэгэхээр хог мог байж болно. Эндээс ханы өндөр гарах үү? Аа Чи яаж хараад байна? Багаас явж байгаа харагдах юм. Харагдаж шин гол тэгээд 0 доор засны идэх сайн байна. Хөөе энэ Iron Axe ямар хэрэгтэй бол. Одоо чи нэг амьдрал sword хамгийн хэрэгтэй юм шүү дээ. Sword ыг юм шиг юм. Аа нас. Яг яах юм бол би ойлгохгүй. Хоёр хүн зэрэг зас байхаар ирээд. Одоо татаач хацаа би. За тийм үү. Надад ингэ зас харагдахгүй. Би ингэ ураг тийш. Манай засчлаа. Агаар тэр Агаар дээр байгаа би ч гэсэн агаар дээр байгаа хэвээр. Тэгээ загас бариад байгаа хэвээр. Энэ надаа юу н загас явж байгаа. хэвээр. Гараа ордцгүй та. Мэйл нь ургаж байна энд. Түрүүн зээж Хүй амар Загас ирж байна. Яа, nice. Я ёо намайг хараа ичдэг ш. Загас барих чи юм урамтай байлаа. Яа би За би энэ загсыг өөрөө авахгүй бол. Хөөе, мэйл нь ургацсан уу манайхан? Нэг нь ургацсан штэ. Тэгээ авсан юм уу? Тэгээд 6-гаар нь тэнд дахиад 6 мелон тарьсан шүү дээ. Тэр тарвсан гарч ирэхгүй юм зүсэн тарвсан. Нөгөө тарвсан гарч ирсэн. Тэгээд гарсан тарвс чинь үр болоход 6-ыг тарьсан байхгүй. Тий. Аа. Нэг зоддог юм хэрэгтэй байна. Би зодуураар зодох болно. Мэр Creeper биш. Яаж ирчдэг. Ээ, надад битгий унагаагаарай. Оо мод. Эндермен гараад ирсэн байна. <gasps> Энэ чинь аймар Наадах алсан шүү. За ингэн заяа. Оол даргаар. Хөөе. Ингэдэж штэ. За нөө нэг би хүмүүсийн цувралаас үзэж байхад ингээд нөө нэг Skyblock тоглож байгаа хүмүүс заяо. Энэ нэг юм өглөө болонгуут л нэг юм хэсэг юм шороонон одоо газар барингуутаа тэрэн дээр нь моб төрдөг юм байлээ автоматар. Шороонон биш. Одоо жишээ нь гахаа махаа шууд тэн дээр гараад ирдэг юм билээ. Өглөө болонгуут одоо хэдэн өдрийн дараа ч юм уу. Яг тийм Би тэгвэл тэгэж хэсэг газар бэлдэнгүүт одоо жишээ нь орой болонгуут хэдүүлээ тэрэн дээр моб төрөөд байгаа шиг. Зөв зөв. Чи нэг хэсэг шороо газар бариад үз дээ. За тэгье. Шороонон газар шороонон биш ээ анда шороонон. Шороонон биш. Е! Хөөе, татаач харцаа би. Оо, энэ татахгүй байх юм аа. Юу сон. Над заахнаа. Яа, өглөө болж байгаа сайхан биш үү? Харин тийм ээ. Яа, энэ бүр аймар гоё харагдчихсан shader дээр ингээд юм солонгон өнгө үүссэн юм шиг. Яа. Бороо орсон юм чинь. Би texture pack-тэй тоглож байна өө гэж. Зөө за. Би бүр нөө нэг хамгийн ер нь бол дээд shader тэй тоглоод байгаа байхгүй. BSL гээд BSL гээд. What? Хөөрхөн газар барь. Баян. Бариач харцаа татаач. Оо. Хоогон байж яадаг. Би ер нь загас ярих боллоо. Өөр аргаар бизнес хийлээ. Баяртай. Араас. Миний тэр алга болчихсон уу? Минийхоо. Минийхоо. Эндермен уг нь алга болохгүй да. Алга болчихсон байна уу? Залуугаараа явлаа да. Манай За эхний эпизодоо ингээд дуусгах уу? За дуусгая та. За нэг цуглая сайхан. За нэг ганц загас орчээ. Яа! Subscribe дараарай. За тэгээд хажууд байгаа хонхоо тэвчлээрэй. За нар миний бичлэгийг цаг тухайд нь авах болно. За тэгээд манай хоёр найзын бас channel-аар subscribe дараарай. Тэгээд бүх линкүүд нь description хэсэг дээр байгаа шүү. За бай, тэгээд дараагийн эпизодоор уулзцгаая.